Мэдээллийн хөтөлбөр өнөөдрийнхөө дугаарыг Монгол орны цаашдын хувь заяатай холбоотой нэгэн ноцтой мэдээллээр эхлэж байна. Монголд цөмийн хаягдал булшрах гэрээ байгуулагдсан нь үнэн. Энэхүү гэрээг байгуулсан эзэд нь Монгол Улсын ерөнхий сайд Батболд, эрх соёлын эрчим хүчний сайд Зоригт, гадаад харилцааны сайд Занданшатар нар байжээ. Цөмийн хаягдлыг булшрах гэрээг нууцаар хийсэн нь хэдэн сарын өмнө нийтэд ил болсны дараа тэд энэхүү гэрээ цуцлагдсан хэмээн тайвшруулж байсан ч энэ нь бүрэн цуцлагдаагүй. Түр түдгэлзүүлсэн байгаа бөгөөд Монгол Ардын нам ялвал түр түдгэлзүүлсэн энэ гэрээ эргэн сэргэж Монгол орн маань цөмийн хаягдлын булш орон болох нь. Японтой, Америкийн нэгдсэн улстай хийсэн яриануудын энэ ажлын хэсгийг бол Зоригт сайд ахалж явуулсан энэ хэлцээрүүдийг бүгдийг хийсэн юм байгаамаа. За, цөмийн хаягдлыг Монголд булшлахад энэ их хөөцөлдөөд байгаагийн учир нь бол цаанаа бол маш их мөнгөний асуудал байна. За, энэ булшлахад жишээ нь Оросын холбооны улс Японоос хаягдал оруулж ирэхдээ жилд 20 тэрбум доллар авдаг байсан. За, энийг бол төлөөлж бол тэр ундраа явсан байгаа. А зүгээр ер нь ундраагийн ард бол хэн байгаа юм бэ гэхлээр бол ерөөсөө маш тодорхой. Зоригт сайд байна. Зоригт сайдын ард хэн байдаг вэ гэдгийг бол бүх ард түмэн мэддэг. Энэ ерөнхий сайд байгаа.